За баярлалаа. Монгол улсын гадаад харилцааны бодлогын талаар мэдээлэл өгсөн ерөнхий сайдын мэдээллийг сонслоо. Тэгээ гурван зүйлийг тодруулж асууя гэж бодож байна. Ерөнхий сайдад хандаж. Ер нь манай Монгол улсын эдийн засгийн гадаад харилцааны үндсэн зарчим, үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалд их тодорхой тусгагдсан байгаа л да. Гадаадын улс орнуудтай эдийн засгийн харилцан ашигтай хамтын ажиллагааг хөгжүүлэх нь манай үндэсний эрх шиг сонирхолд нийцнэ гэдэг. Тэр бидний энэ гадаад улс хөрш зэрэгтэй орнуудтайгаа явуулж байгаа эдийн засгийн гадаад харилцааны бодлого маань хэр харилцан ашигтай байна вэ? Энэ харилцан ашигтай байна гэдгийг засгийн газар ямар шалгуураар үнэлж дүгндэг юм бэ? Энэ талаар та байр сууриа илэрхийлж өгнө. Ер нь эдийн засгийнхаа аль салбарыг тэргүүлэх салбар гэж үзэж, шинэ техник технологиг нэвтрүүлж, одоо удирдлага боловсон хүч менежментийн сайн засаглалын хэлбэрүүдийг дэвшүүлж, өрсөлдөх чадвараа аль салбар дээр илүү гаргаж чадав? Өнгөрсөн засгийн газар энэ одоо 16 оны сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан засгийн газрын үйл ажиллагаа эхэлснээс хойш бодит үр дүнгийнх нь талаар та бас мэдээлэл өгөөч. За, ер нь эдийн засгийн гадаад харилцаа аль нэг улсаас аль нэг орноос хэд хамааралтай байхгүй байх үндэсний бодлого гэж бол байх ёстой байх гэж бодож байна. Тэгээ таны илтгэлд бол энэ талаасаа илүү тусгагдаж яригдах болов уу гэж бодсон. Харамсалтай нь гадаад худалдааны эргэлтийн том мэдээнүүд нэлээд их орчлоо. Ер нь сүүлийн үед энэ гадаад үр маш их өсөж байгаа. Бид өнөөдөр 26 тэрбум ам долларын гадаад үртэй 2020 он гэхэд 30 тэрбум болно гэсэн төсөөлөл төсөв хүрээний мэдээлэл баталчаа сууж байгаа. Таны одоо бодлоор энэ тоо ер нь үндэсний аюулгүй байдалд аюул занал учруулах хэмжээнд хүрсэн тоо мөн үү? Энэ дээр нэг байр сууриа хэлээч. За, бидгээ гадаад худалдаатай холбоотой бас нэг асуудал байна. Гадаад худалдааны маань бараа эргэлт бол нэмэгдсэн. Ялангуяа экспорт нэмэгдэж байгаа сайн үзүүлэлт байгаа. Гэхдээ бидний гадаад худалдаагаа хийдэг гол гол орнууд, ялангуяа хамгийн том одоо худалдааны эргэлттэй Хятад улс, Оросын холбооны улс гэдэг энэ том улсуудын чинь гадаад худалдааны бодлого их өөрчлөгдөж байна. Ялангуяа Хятад улс бол экспортыг дэмжихээс илүү дотоодынхаа хэрэглээг дэмжсэн ийм эдийн засгийн дотоод үйлдвэрлэлээ дэмжсэн бүтцийн өөрчлөлтүүдийг хийж байна. Оросын холбооны улс гэхэд одоо эдийн засгийн хоригтой холбогдуулаад өөрсдийнхөө эдийн засгийн гадаад худалдааныхаа чиглэлийг энэ Азийн орнууд руу, Аз номхон долоо орнууд руу чиглүүлж байна. Бид нар гадаад худалдааны бодлого маань энэ бусад улсууд гарч байгаа өөрчлөлтийг дагаж уялдаж ямар байх ёстой юм бэ? Та засгийн газрын хувьд, одоо тэргүүний хувьд гадаад худалдааныхаа бодлогын барих концепт чиглэлээ нэг одоо тодорхой тайлбарлаж өгөөч гэсэн юм гурван асуулт байна. За, нэг санал байна. Сая та бүхэн одоо та ихтгэлдээ дурнахтай гадаад эдийн засгийн гадаад харилцааны зөвлөлийн дэд бүтцийн талаар ер нь ярьсангүй. Аль ч улс оронд гадаад одоо бодлого явуулахдаа ялангуяа эдийн засгийн хөрөнгө оруулагчдыг хайрч байгаа манай улс шиг юм тулгамтсан бодлоготой улсын хувьд тухайн улсуудад өөрийн улсын соёл, түүх, хийн өв уламжлал, өнгөрсөн түүхээ таниулахаас гадна орчин үеийн Монгол улс гэдгийг таниулж, ойлгуулж бид хин бэ гэдгээ хүмүүст сурталчилж явах юм зөөлн дэд үтс маш их хэрэгтэй. Энэ яамдууд ялангуяа гадаад элчин сайдын яамдуудын чиг үүрэгт энэ зөөлн дэд үтсийг хөгжүүлэх тал дээр онцгой одоо чиглэл өгж үүрэгт нь оруулж ажиллах шаардлагатай болсон юм шүү. Ялангуяа тэр Индонезид ажиллаж ирсэн элчин сайдын яам бол энэ талаараа бол загвар болохоор сайн ажилласан, харамсалтай татан буугдсан. Тэр хэлбэрийн үйл ажиллагаануудыг бусад ирсэн явсан их хурлын гишүүд дарга нарыг тосоод одоо үдээл хамаг цагаа өнгөрөөж байгаа элчин сайдын яамнуудын үндсэн үйл ажиллагааных нь нэлээд төлхөө хэсэг болгож энийг зохион байгуулах тал дээр та бас анхаараач гэж санал хэлгэсэн юм а. Баярлалаа.